За. Улсын хурлын дараа ирэх гүшүүд ээ. Улсын хурлын гишүүн Б2Ц сандаг учир Б бүрэв дүрснараас 2021 оны 4-р сарын 8-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг улсын хурл 2022 оны 5-р сарын 20-ны өдрийн чуулганы 1-р сурлаанаар хийж эцсийн хэлцүүлэгт бэлтгүүлэхээр хуульчин банк ороо шилжүүлсэн. Хуульчин банк ороо 2022 оны 5-р сарын 31-ны өдрийн хурлаанаар хуулийн төслийн эцсийн хэлцүүлгийг явуулсан бөгөөд хуулийн төслийн зарим заалтаар дахин санал хураах шаардлагатай гэж банк орооны хурлаанд оролцсон гишүүд үзсэн тул Монгол Улсын хурлын чуулганы хурлааны 1-р тухай хуулийн 42-р зүйлийн 42-ийн 2-3 заасны дагуу хурлаанд оролцсон гишүүдийн 3-2-ийн саналаар санал хураалт явуулсан бөгөөд зарчмын зөрүүтэй саналыг хурлаанд оролцсон гишүүдийн 78.6% дэмжсэн болно. 1-р хурлааны анхны хэлцүүлгээр олохын дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусах нь төслийн агуулга бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг дистрадал бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлцүүлэх бэлтгэсэн төсөл банк орооны танилцуулга болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ эрүүгээр хэн шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлцүүлэх бэлтгэсэн талаар хуульчин банк орооны танилцуулгыг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За банк орон санал төлөлтөй холбогдуулж асуулт асуух улсын хурлын гишүүн байна уу? Зарчмын зөрүүтэй нэг санал. За тийм. За энэ хуулийг бат. За. За бүрдүүлж гишүүнээ таслалаа. За ширнэн манд яа тийш гишүүн. За. За энэ эрүүгийн хэргийг хэнэ шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт хуулийн төслийг бид нар бас нэлээн олон удаа хэлэлцээ. За энд би протокол тэмдэглүүлж үг хэлэх гэж байгаа маа. За энэ шүүхээр анх шатны журмаар хүнийг цагаатгахын асуудал зөв үгүй зөвөө. Энэ дээр бол санал нэг байгаа. Гэхдээ өнөөдөр энэ нийгэмд болж байгаа нөхцөл байдал өнөөдрийн энэ